Дэлхийн сайн мэдээний үргэлийн сан. Та өөрийн үргэлүүдээ Бурхны хаанчлалд хэрхэн хөрөнгө оруулалт болдог талаар мэдэх үү? 11 үргэл нь эвээгцэн пасторууд, мишнерүүд, сайн мэдээ түгээгчид болон номлогчдын цалин, хилцүүдийн хэрэгцээг хангахад зориулагдсан байдаг ч түүнээс гадна номлол явагдахад орон нутгийн, бүс нутгийн болон дэлхийн хэмжээнд шаардлагатай бусад бүх зүйлийг боломжтой болгодог. Энэ бүх тогтолцоо маш энгийн бөгөөд таны жижиг сүмээс эхэлдэг. Таны сүмийн урсгал зардал үйл ажиллагаач бас үргэлөөс бүрэн хамаарч байдаг. Гэвч жижиг сүмээс эхэлсэн тэрхүү үргэлийн нөлөөлөл хүрээгээд илж улсын болон олон улсын сан дэмждэг. Таны үргэлүүд нь дэлхийд таярх олон зуун номлогчийн гэр бүлийн ажлыг дэмжиж, барилга байгууламж, тоног төхөөрөмж, үйлчлэлийн нөөц зэрэг зайлшгүй хэрэгцээг хангахад тусалдаг. Нэгдсэн үргэлийг хуваарлах үед таны нийт үргэлийн 20%-ийг дэлхийн сайн мэдээний санд хуваарладаг. Эдгээр нөөцийг ерөнхий чуулган дэлхийн хилцс сүмүүд, салбаруудад хуваарлж, дэлхийд таярх сайн мэдээний ажлыг бэхжүүлдэг. Энэхүү сан нь мөн Ламбалинда их сургуулийн ангаа ухааны номлолын ажил, дэлхийн Адвентист радио болон Хоп сувгийн дэлхийн хэмжээний сурчлагаа, Адра, Адвентист хөгжил ба тусламжийн агентлагийн хүмүүнлэгийн ажил зэрэг дэлхийд таярх сүмд үйлчилдэг гол байгууллагуудад болон үйлчлүүдийг мөн дэмждэг юм. 11-ээс гадна энэхүү үйл ажиллагаа тогтвортой байлгаж өргөжүүлэхэд таны хандаг үргэл чухал үүрэгтэй. Та 11 болон амлалтын үргэлөө буцааж өгөхдөө таны тэрхүү үргэл Христийн онцлсон орон нутгийн, улсын болон дэлхийн хэмжээнд Бурхны ажлыг урагшлуулахад туслах болтугай хэмээн залбираарай. Өөрсдийг хадагт харин Бурхныг нэгдүгээрт тавьцгаая.